Тэгэхээр V4 хийгээ зааж өгцгөөе. Хамгийн түрүүнд та Эндер төрүүлсэн байх хэрэгтэй. Эндер box-ыг төрүүлэхийн тулд chalice олоод тэнд байгаа ямар нэгэн legendary haki-гаар, ямар ч хамаагүй legendary haki-гаар энэнийг ногоон болгож гэрэлтүүлээд дараа нь энэ байшингийн дээр байгаа саяных шиг юм дээр ягаан haki тааруулаад, тэгээ энэ байшингийн цаана байгаа улаан зүйл дээр улаан haki тааруулаад, тэгээд энэ дээр байгаа chalice chest болон elite энэ гаяас elite boss алаад chalice олоод тэгээ энэ дээр төрүүлнэ. Энэ дээр авсан бол та одоо бид энэ жимсийг авах юм. Энэ жимсийг авнаа. Өөрөө өөрөө өөрөө. Би бол одоо cyber үед байгаа. Одоо удахгүй Google V4 хийн. Тэгэхээр өмнө cyborg full gear-тэй болгоно. Хэрхэн gear хийх вэ гэдгийг би бас та V4 хэрхэн хийх вэ? Ингээд би одоо та нарт Mirage олох хүртэл зааж өгнө. Тэгээд дараагийн хэсэгтээ хэрхэн V4 хийх вэ гэдгийг нь заана. Юу авч чадсангүй. Юу нэ bro? What is bro? Oh shit. За, энэ дээрээ түрүүлээ алдсан бол энд ирээд энэ чулуутай уулзаад одоо чамд ингээ full moon гээд нэг юм бичиг гарч ирнэ. Тэгсэн бол одоо болсон гэсэн үг. Одоо та дөөкинг төрүүлэх хэрэгтэй. Миний miracle-ыг авсан чи. Одоо та дөөкинг төрүүлэх хэрэгтэй. Тэгээд Big Mom арал руу явж дөөкинг төрүүлнэ. Дахиад бас chalice олох хэрэгтэй. Дахиад chalice болоод тэгээд энэ Conjured Cocoa-наас 10 хэрэгтэй. энээс 10 хэрэгтэй. Ба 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 ба. Би бол cyborg өдрөгтэй. Одоохондоо бол full gear хийгээгүй байгаа. Одоо хоёр gear дутуу байгаа. Үсэрдгээ нээсэн. Үсэрдгээ бол нээ. Cyborg үед үсэрдгээ нээсэн. Одоо тэгээд 10 коко тэгээд chalice байх юм бол одоо яваад гэж яваад одоо энэ хоёрын голоор гараад тэгээд тэнд байгаа тэр миний энэ харж байгаа энэ урд талын арал дээр очино. Энд ирээд ингээд энэ гайтай уулзаад тэгээд chalice байвал одоо ингээд trade гээд chalice аваад тэгээд коко chalice болоод тэгээ юу ингэж яваад ингээд яг энэ урд талынх нь энэ. Энэ арал дээр ирнэ. Тэгээ энэ арал дээр ирээд ингээд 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 гүгөөд гүгөөд ингээд эдрээ яаж байгаа өнгөрөөд ингээд тэгээ энтэй уулзаад энэ Dream Mama гэсэн гайтай уулзаад тэгээ ингээд 500 зэрэг алгын зөв 500 зэрэг алчаад тэгээд энэ гайтай дахиж уулзаад Коко Chalice-аараа Dough ингээ төрүүлээд тэгээ ийш ороод тэгээ Dough ингээ алнаа. За, одоо та Dough ингээ алчихсан бол Castle орно. Castle саяны энэ дээр төрүүлэх газар дээр очино. Тэгээд ингээд Mirage хайх зөв. Mirage хайхын тулд одоо өөр сервер рүү ямар нэг өөр сервер рүү орлоо гэхэд одоо энэ гайтай ахиж уулзаад ахиж ярилцж Mirage олох боломжтой. Mirage-ыг бол олох амархан. Ингээд хамгийн сүүлийн арал дээр очино. Гэрийн арал дээр очиод тэгээд за тэгээд тэнд очиод зааж өгье дөө. Тэрэм бэм хамгийн сүүлийн арал чинь харагдчихвэ. Би өчигдөр Facebook тавсан. Ваа. Facebook-ийг 2x money авсан. Robux юм лээд. Тэгээд ийм авдаг. Нэг өөр нэг аватар авсан. Тэрэн тэрэн. Тэгээд эндээ ирээд ингээд TK Outpost дээр ирээд time юу гэдэг лээ энэ одоо ер нь бол хэцүүхэн төвшин гэдэг юм. Энэ нэгээ одоо 5 5 дээр очиод одоо ингээ 5 дээр ингээ хавклаад ч юм уу эсвэл хөдлөөд ингээ байж явахад төрнө гэсэн үг. Одоо би 5 дээр очиод тэгээ төрвөл миний аз таарвал төрнө. Аз таарахгүй төрөхгүй. Би танд харуулъя. Ер нь Facebook дээр ер нь нэлээн тэр хурдан явдаг зай байх. Хурдан явдаг зай байвал илүү ашигтай. Ерөнхийдөө бол Facebook дээр байвал хамаагүй дээр. Тэгээд Мираж олцоод тэгээд Мираж яа олцоод тэгээд яа цэнхэр гэр болно. Үлүүгээр болохын тулд одоо Мираж дээрээ зогсож байгаад сартай шөнө энэ өнөөдөр саргүй шөнө байна. Сартай шөнө сар руу харж байгаад нэрээ Dawkins одоо ийм унахтай. Ялангуяа 100% баталгаатай mirror fractal энийгээ ашиглан зөө. Тэгээд сартай шөнө сар руу харж байгаад raise 3 дараад яг сар руу харангуут тэгээд сар чинь гялалзаад гялалзах юм бол одоо Mirage бол аймар том арал тэгээд бүх юм харанхуйд харагдана. Тэгээ Mirage дээрээ очиод сартай шөнө тэгээ хайна гэсэн үг. Одоо бүлүү гэрээ хайна. Тэгээ бүлүү гэрээ олно гэсэн үг л дээ. Олоход жоохон хэцүү. Ер нь бол ингээ Mirage дотор ингээд ер нь бол Mirage дотор зүгээр л алхаж байхад л болно ингээд хурдан ингээ энийг ер нь бол Mirage дотор одоо энэ энэ bullet helmet гэдэг нь хурдан гүйлдэг энэ нэг өмсөөл тэгэл даашлал гүйж явахад булан тохой болгоныг шалгаж явах хэрэгтэй. Юу бол тэр бүлүүгээр бол гялалзаж харагддаг болохоор тэгээд ер нь бол ингээл энэ тэндгүү тэнээл тэгэл булан тохой болгоныг шалгаал явж байхад ер нь бол чи тийм аймар азгүй биш л бол олдох л ёстой. За над дээр ч уусаа гарч ирэхгүй л дээ, би чи аймар азгүй л дээ. За тэгээд тэгэж бүлүүгээр авчаад ёо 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 болио. Бүлүүгээр авчаад одоо Great Tree дээр очино. Great Tree чи хаана вэ? Хаашаа голоо тийш тийш. Тэр одоо Great Tree аврах том мод тэрний дээд дээр гараад нэг гайтай уулзаад яа одоо би очиж харуулъя. За, ингэж яваад та будаа бол ер нь нисдэг жимстэй бол танд ер нь бол ийшээ гарах аймар амархан. Нисдэхгүй жимстэй бол жоохон хэцүү. Гээд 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 ер нь бол будаа бол ингээл үсрээл гарч л да яаж чаал. Юу ч харагддаггүй. Оо, уначихлаа. За. Дахиад оролдоцгооё. За, ингээд энэ дээр гарч ирээд тэгснээ ингээд зүгээр ингэж яваад тэгээ full moon-ээр заавал яах хэрэгтэй. Full moon байхгүй бас. Бид ер нь л хэцүү дээ. Одоо ингээд бүлэг гэрээ олцсон хүмүүс бол ийшээ орж болно. Одоо ингээд одоо бүлэг гэрээ олцсон хүмүүс бол энийг ингээд дараал тэгэл бүлэг гэрээ олоогүй бол энийг яаж чадахгүй, ингээд энэ хаалгыг нээж чадахгүй, энийг хөшүүргээр нээж чадахгүй. Тэгээ өөрийнхөө race энд болохоор Shark race, ийшээ болохоор Cyborg race, ийшээ чинь Mink, ийшээ Human, ийшээ болохоор Angel, ийшээ болохоор Skull. За, одоо ингээ ер нь бичлэгээ дуусгая дөө. Одоо ийшээ яваад ингээ вид рүү хийнэ. Гэхдээ вид рүү хийхийн тулд Вөө, яагаад болоод нэ. Вид рүү хийхийн тулд та одоо ингээд гурван хүн, ингээд гурван өөр race тэй хүн, хамгийн багадаа гурван өөр race тэй хүн байж байгаад тэгээд full moon-ээр 1 2 3 гэж тоолж байгаад ингээд race ээ дараад тэгээд зэрэг дараад тэгээд даалгавруудаа биелүүлээд даалгавраа цагтаа амжиж биелүүлэх юм бол голд ирээд тэгээд гурвуулаа PvP-дээд ер нь бол энэ дээр будаа аймар зөхнөө, ингээд богинохон зайд M1-ээр spam даад хүмүүс нөгөө будаагүй guy уудыг ингээд spam даад алчих учраас энэ дээр будаа аймар зөхнө. Тэгээд алаад алсан бол ингээд ийшээ ингэж ороод бөмбөлөг таныг дагуулаа явна. Ингэж ороод ингээд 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 явна. Гэхдээ ер нь би тэрийг яагаагүй болохоор ийшээ явж чадахгүй. Явж чадахгүй. Тэгэл тэнд нэг цаг байгаа. Тэр цаган дээр очиод вид рүү хийндэ. За, bye.